Z үеийнх гэж ярьж байгаа юм уу? Жинзээ үеийнх нь ингээ аваад утсан гэсэн эднэр өмчтөө нөгөө төрсөн. Дээр нь эрхчлөө гэдэг имийг бүр ингээд төрхөөс эхлүүлээд мэдэрсэн энэ хүмүүсийн хувьд энэ эрхчлөөг хамгаалах нь одоо энэс заалахгүйгээр ингээд үзэл санаа болоод бат их суудсан байгаа байхгүй. Тэгэхээр энийг хамгаалахын тулд угаасаа энэ үеийнх тэмцэж таарна. Тэгэхээр түрүүн би нэг тодорхойлсон энийг хамгаалах хамгийн том шалгуур чинь хоёр зүйл байна. Нэг нь парламент харьцал. Нөгөөх нь сонгуулийн харьцал гэж шүү. Тийм учраас энэ та нарын сонгоод байгаа төлөөлөл болгож хууль тогтоох байгууллага руу илгээгээд байгаа хүмүүс чинь хувь заяагийн шийднэ. Монгол улсын хөгжлийн ирээдүг тэд багадаа 4 жилээр шийднэ. Тийм учраас нэгдүгээрт нь тэр сонгуулийн харьцлаар эхлээ саналаа өгдөг байх хэрэгтэй. Сонгуульд оролцоод саналаа заавал өгч явах хэрэгтэй. Хоёрдугаарт хэнийг сонгох уу гэдгээ өөрөө хараад тусаар шийддэг байх хэрэгтэй тийм. Үүний дараа одоо миний сонгосон хүн тийм бидний сонгосон хүн бидний тойрог төлөөлж байгаа тэр парламентч маань их хурлын гишүүн маань яг ажиллаа хийж гэнэ үү гэдэг дээр бас тодорхой хэмжээний хяналт тавьдаг байх хэрэгтэй. Магадгүй сонгосон хүннийх нь дэвшүүлсэн нам нь олох болчоод төрийн эрхийг бариад засгийн газрыг чиглүүлж байгаа бол зөв бодлого явуулж гэнэ үү гэдэг дээр бас өөрснөө анхаарал тавьдаг байх хэрэгтэй байхгүй. Тэгэхдээ тэрийг сүр хүчнээр дамжуулаад бас хянж болдгийм байна гэдгийг харах хэрэгтэй. Эрх хүрэгч намын дунд намынхны асуудал, төрийн асуудал болоод нэг юм хямраагаад байгаа асуудлын үр дүнд ил болоогүй болвол энэ олон одоо лөөр болохаа татвар төлөгчдийн мөнгийг зах зээн бараагүй хэрэглэсэн асуудлууд ил болох байсан болов гэж эргэлзэж штэ тий. Үнэхээр бас хэцүү л дээ. Чин эрх баригч нар дангаараа үнэлэхөө олох 16-20 онд дараалаад үнэлэхөө олохоор засгалж исэн үедээ маш олон зүйлсүүд гажууд болсон байхгүй. Тэ? Тэрний нэг нь сая энэ хагарал донд нь ил гарч штэ. Энэ нь тэр нууц биш зүйлүүдийг төрийн болон байгууллагын нууцд авч жагаад далдлаад энэний хойно ард маш олон асуудлыг хялтдаг шийдсэн байхгүй. Тэгэхээр одоо ингээд захаасаа олон нийтэд ил болоод гараад ирсэн. Тэгэхээр эргээд нөгөө залуучууд ингэж харж агаад сүргчнэр дамжуулаад хариуцлага тооцож чадахгүй бол сонгогч өөрөө 4 жилийн үедээ хариуцлага тооцох маш том эрх байдаг. Тэгээ энэ эрхээ эдлэх хэрэгтэй. Тэгэхээр өөрийн чинь амьдрал залуучуудын хувьд өөрийн чинь амьдрал бидний амьдрал ирээдүйд ямар байх вэ гэдэг ялангуяа энэ техник технологи сүүлийн үед AI бидний амьдралыг интернет одоо яг миний амьдралыг энэ залуу байхад тэр нөгөө WW гэдэг 3 үсэгч нь гарч ирээд 3 үсэгтэй интернет гэж юм гарч ирээд бидний амьдралыг өөрчилж ирсэн тийм. Гэтэл 30 жилийн дараа энэ залуучдын амьдралыг энэ AI оронгоор нь өөрчлөх гэж байна. Тэгэхээр энэ хурдтай хөгжиж байгаа үед магадгүй 4 жилийн дараа биш, магадгүй жилийн дараа, тийм магадгүй сарын дараа амьдралыг чинь өөрчилж болох энэ парламент энэ засгийн газрыг харж иргэний хувьд сонгогч хянжилах шаардлага.